Монгол үндэсний өв соёл түүхийг түгээн дэлгэрүүлэгч Sogo Entertainment үзүүлж байна. Ивент тэтгэгч Steinbrück-ийн хязгаарлагдмал хувьцаат компани. Олон өргөгдсөн богд хаант Монгол улсын дотоод хэргийг бүгд захиран шийдгэгч яамны тэргүүн сайд Чин сүжигт Чинван даалам гомбийн цэрэн чимэд. Анх улс төрнийхэн шингэр барихтай адил элдв хэрэглэх зүйл маш үлэмж бөгөөд санд мөнгө цаасгүй учир ихэл чармааж байна. Үлэмчхэн зээлдэж хэрэглэхийг гуй гэвч эцэст төлөхийг бодох хэрэгтэй тул бас айх газар бий гэжээ. Хаант орсоос тусламж гуйх бичигт. Богод Монголын засгийн газрын тэргүүн сайдууд хаант орс улсын бүрэн эрх төлөөлөгч Кростовецийн хамт зүүн гар талаас хоёр дахь нь даалам цэрэн чимэд. Бүх Монголыг хүнд чизлүүлэхгүй бүрэн бүтэн улс болгохыг чармааж хичээсэн ганц дээд эрдэмтэн сайд мөн. 1913 оны 9-р сарын 4-өөс 26-ны өдрүүдэд нийслэл хүрээнд байсан тухайгаан Кодама гэгч Япон хүний бичсэн дотоод ямны сайд даалам хэмээх гарчигтай тайлангаас Орос Монголын хооронд гэрээ байгуулав. Нийслэл хүрээ 1912 оны 11-р сарын 21. Зураг дээр 1-р эгнээнд зүүн гар талаас Монгол улсын шадар сайд бүгд захирах сайд дотоод хэргийг бүгд захирын шийдгэгч яамны тэргүүн сайд Чин сүжигт Чинван даалам гомбийн цэрэн чимэд.